Сайн бацаны үзэг сонсогч уншигч та бүхэнтэй бэлтгэн өрөдөг 100 асуулт төгөлгөө маань энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн болоод байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын хурлын гишүүн Гов нутгийн уугуул тийм ээ. Бацхын сарын чимэг хүрлцэн гэж оролцож байна. За ингээд юуны өмнө бидний урилгыг хүлээн авч нэвтрүүлэгт маань хүрлцэн гэж оролцож байгаа танд маш их баярлалаа. За 100 асуулт нэвтрүүлгээрээ 8 жилийн дараа хоёр дахь уулзч энэ баялаа. Аж төрлөсөн хаваржаа сайхан байна уу та? Сайхан байна. Тэгээ сая оса 8 жилийн өмнө орж исэн ярьслагаа одоо савтрахан үдсэн одоо миний үзлээр юмтэл яг хэвээрэл яг тэрнийхээ төлөө бас ингээд явж байгаагаа хараад бас бахархаж байла. Ингээд нэвтрүүлгийн тушаад би танаас 100 асуултыг асуув, та надад 100 хариултыг өгнө. За юуны түрүүнд та манай телевиз үзэгчдэд өөрийгөө нэг сайхан танилцуулаач. Намайг Бацхийн Саран Чимэг гэдэг. Тэгээ Дундгоо аймгийн Мандалгоо хотод төрсэн. Миний аав ээж Дундгоо аймгийн Хуйулаа одоо Үлзэц сумын Буянт бригадынх. Одоо бас хантайгаа ханилаад 35 жил болж байна. Одоо бас Жоно Онгор дуугаараа алдарсан. Бас 70-аад оны гавьяд одоо Башнимгаан ганц хүүтэй суугаад хоёр хүүтэй болсон. Тэгээ хүүтэй бол охинтой гэдэг шиг одоо хоёр сайхан охинтой болсон. За та Гов нутгийн бүсгүй байна. Одоо таны багнаас хүүхэд нас одоо Гов нутагт л өнгөрсөн байлгүй тийм ээ. Тэгэхээр хүүхэд насныхаа одоо Гов нутгийн дурсамжтай сайхан дурсамжуудаас оролцооч. Би өөрөө айлын том охин, гурван дүүтэй. Миний баг нас бол их сайхан өнгөрсөн. Дундгоо аймгийн 1-р 10 жилд суралцаад тэндээ төгсөөд бас тэр үед чинь алтан медальтай төгсдөг гэсэн. Тэгээ 365 хүүхдээс нэгт ороод алтан медальтай төгсөөд одоо анхны дундгоос IT инженер, компьютер инженерээр сурах гад явж исэн. Зуныхаа амралтаар эмээ өвөдөрөө очиж мал маллан сүү цагаа бэлдэн ааруул хийн эзгий хийн эмээ ээж чинь их сайхан бидэрт их урам өгөн. Тэгэл хүүхэд чи өнгөрөөл өшөө их туслаал тэр сурсан зүйл маань их сайхан одоо миний амьдралд өнөөдөр хэрэг болж байгаа. Говийн дурсамж гэдэг бол хамгийн их гой байдаг үе нь бол нар ингээл жаргаал тэгэд гэрээхээ гадаа бид нар ингээд сүутэрт суугаал нөгөө борттой хоолоо идээл хаяага шуучхаал бүгдээрээ гэр бүлэрээ суугаад иддэг байсан маань их сайхан дурсамж. Нар хөшөө чи яг таны доотлын дүү байна уу? Миний доотлих одоо нар хүү тараагийнх нь болохоор Австрийн Инсбрук хотод докторийн зэргийн хамгаалсан одоо эмзүүгээр хамгаалсан нарийн мэрэгчлэр тэр лабораторид хамгаалсан гэдэг. Манай хамгийн багдуу бол том бүтээн байгуулалтуудыг хийсэн тас мундаг эмэгтэй дүү байгаа. Та түрүүн 10 жилийн алтан медальтай төгслөө гэж ярьлаа шүү дээ. Таны үед л нэг тийм алтан медаль өнөөдөр гэж байсан юм шиг байна. Миний үе рүү бол тэгээд байхгүй болсон л доо. Шухам тэр 10-ийн алтан медаль гэдэг нь ямар шухам зүйл гэдэг юм. Дугаартай. Тэгээд бид нар чинь 40 үлрэл сурддаг шүү дээ. Тэг нэг ч сайн аваагүй хүүхдийг им алтан медальтай төгсгдөг им бас боломжийг босрлын яамнаас бас гаргаж ирсэн байлээ. Надаас хойш бол бас нэг хэсэг алтан медаль өгдөг гэсэн байлээ. Гэхдээ бол шууд сургуульд ордог. А бидний үед алтан медальтай төгссөн ч гэсэн заавал одоо конкурстэж сургууль авдаг гэсэн. Алтан медальтай төгсч юм чинь нөгөө ирж байгаа хуваарийг бол тэгээд хамгийн дөрөв шилж байгаа л ах уугүй юу? Яг бидний үеэс хойш бол шууд авч болдог. А яг бидний үед бол конкурстдаг, мэрэгчлээ сонгоод тэгээ хүүхдүүдтэй адилхан конкурстдаг. Тэгээ би бол конкурстэд манай аав өөрөө эдийн засагч хүн, а манай ээж бол эмзүүч. Тэгээд аав маань яг тэр хуваариудаас одоо миний охин энэ удирдлагын автоматжлагдсан систем гэдэг мэрэгчл бол ирээдүйд маш хэрэгтэй. Одоо гогт л ганцхан юм удирдлагын систем байдаг. Яванда энэ компьютер энэ одоо жинхэнэ одоо шинчлэл авчрах их шинэ технологи авчрах ийм одоо мэрэгчлээ намны охин энийг сонгуул яасан гэдэг. Тэгээ бид нар гэр бүлэрээ яриад энэ одоо удирдлагын автоматжлагдсан систем буюу одоо програм хангамжийн инженерийн мэрэгчлийг конкурстэд Новосибирск хотод суралцгаар яваад төгсөж ирсэн. Тэр ч одоо хэдэн он юм? Таны 10 төгсөж чинь. 86. 1986 онд гэхэж бол одоо компьютер IT бол их л хол юм да. Ич одоо баг мэдхгүй зүйл үүдтэй тийм ээ. Компьютерч гэж байхгүйсэн шүү дээ 86 онд чинь Эрдэнэтд байгаа GOK уулын байжуулах үйлдвэрлэл удирдлагын автоматжлагдсан системээр явдаг юм аа гэд. Тэгээ би энэ хуварийг авчихад манай аав маань GOK-д ирж яг бүр энийг үзүүлье гэд ингээд зориод би аав ичдэг ирж үзчихсэн. Тэгэд тэр үеийн компьютерч одоо маш том энэ ханаара дүүрэн ийм том удирдлагын системийг харуулжсэн. Тэгээ одоо бол бас юм одоо маш хурдтай өгчөж шүү дээ тийм ээ. Юм бол бүр улам жижигрээл юм тийм ээ. Тийм. Тэгээд энэ мэрэгчлийг сонгочоод их сургуульд очоод
ер нь эргэлзэж байгаа та би ер нь ямар ч мэрч сонгоч юм та энэ ер нь цаашдаа хэрэг болох юм уу юм бодол төржсэн үү тань үүшд би яг 1-р 10 жилийн одоо төвдөн багштай математикийн сонгоныг төгсчихсэн тэгээд бид нар математикаар маш их гүнзгэрүүлж сурдаг байсан юм байна лээ. Тэгээ очиод хичээл нь бидний хувьд бол амархан прикладная математика гэд хэрэглээний математикийг бүр их сургуульд үздэг имийг л 10 жилд үздсэн баг жишээний. Математика в школ я квант гэд энэ социалист орнуудын дунд явдаг гэсэн ийм бодлого явуулдаг ийм сэтгүүл захиалаад тэгээ тэнд дээр маш олон одоо бас удаа бодлого явуулж нэр гарчсан. Тэгээ тэр үед бас их сургуулийн багшсэн гончиг дорж багш одоо хүсээн дундгоос ийм хөөхд Монголын нэрийг гаргаад ийм орсын сэтгүүлдээр гарчсан байна гэд бас баяр хүргэжсэн. Тэгээд биднэрт бол ер нь гадаад сурах боломж ганцхан л Орос руу явах боломж исэн шүү дээ. Тэгээд 4-р ангиас Орос хэл сурдаг, англи хэл сурах одоо тийм боломжгүй ямар ч одоо ойлгомжгүй л байсан. Хүний нөөцийн бодлого чиг тодорхой байлаа шүү дээ. Тэгээд маш сайн төгссөн гэд ус их хурлын тамгын газар анх ажиллаа эхэлчихсэн төвхтэй. Таныг эко хотгтаа гэдэг байна шүү дээ. Юм л бол нөгөө ногоон юм яриад эко юм яриад гэдэг бол би тэр талын мэрэгчлээ юм өгөөж бодсон чинь шаад өөр IT инженерийн мэрэгчлээ. За сургуулаа төгсөөд их хурлын тамгын газар мэрэгчлэр ажилд орсон байх нь. Тэгээ яг тэр үед одоо мэрэгчлэр ажилд ороход хувилах навсан. Одоо манай сургуулийг төгсөн ган бол бид хоёр хамтарч ажиллаад одоо их хурлын тамгын газрын анхны одоо тэр тотоож шүлжээг хийжсэн. Яг миний бай бол анхны одоо тэр веб хуудсыг хийжсэн. Тэгээ дөнгөж компьютерууд орж ирээд бид нар яг энэ гişүүдээ компьютертаа болгоод тэгээ анхны веб хуудсыг хийж явахта бүх одоо тэр гişүүдийн мэдээллүүдийг хуваалцахнаа хийгээл тотоож шүлжээг нь хийгээд тэгээ веб хуудсыг бол яг миний би гардаж хийж явахта их хурлын веб хуудс юугаар эхлэх вэ гэдэг. За тэг ямар ч юм гоё төрийн талбай ингээ хийсцэн байх хэвээр гээд одоо бол ингээл хаанаас ч бол анимашн зургийг хаанаас цонгоод авчиж болдог бол тэр үед төрийн талбайгаа их гоё хийсдгээр хийх гээд HTML-ээр програм бичиж эхэлжсэн. Дараа нь тэр төрийн байгууллагын дунд болсон веб хуудсны тэмцээн анх удаа уралдаан зарлж хахад миний хийсэн веб хуудс төрүүлжсэн. Энэ мэрэгчлэрээ 7 жил ажиллаад энэ мэрэгчлэрээ өвшөө нарийсах хэстэн байна гэдгийг судлаад Америк руу сургуульд явчихсан. Одоо хөрөө нөгөө парламент зэрэг минь нөхнө. Тий. Тэрний үндэс сүргэлд тавьчихсан байх шүү дээ. Аа. Тий. Тэгээд мэрэгчлэрээ их хурлын газар 7 жил там газар ажиллаж хагаад тэгээд Америк явсан байх нэ. Дахиад нэмээ сургаад Америк явсан нь тантай бас нэг холбоотой нэг боловсролын зүйлийн сангийн нэг асуудал яваад идэг шүү дээ. Энэ Америк мөн үү хэдэн он бэ? Тэр 1999 он. Би яг тэр үед одоо 30 дөнгөж хүрчээсэн нэг мэрэгчлэлтэй охин. Яг тэр үед Монгол улсын засгийн газраас өнөхөр ингээд сургуультай тэнцсэн хүүхдүүдэд тэтгэлэг олгох ийм боломж олдсон. Одоо гадаадд сургуульд сурна гэдэг бол бас хэцүү байлаа шүү дээ. Англи хэл сурсан хүн маш цөөхөн. Дээрээс нь тэр мэдээллийг олж авах гэдэг маш хэцүү. Сургуулийг судлаад сургууль руугаа мэйл бичиж байгаа юм л да. Тэгээ мэйлийн хариу бол Datacom дээр л очиж мэйлээ бичинд хариу нь 7 хоногийн дараа ирнэ. Нилийн хугацаа орсон, би сургуультай тэнцсэн, сургуультай тэнцсэний дагуу усын тэтгэлэг тос хамрагдаж чадсан. Гол гэрээ бол одоо эргээд сураад тэгээд тий сураад одоо Монголдо ирээд 3 жил ажиллах ёстой гэсэн ийм шаардлагатайсэн. Тэгээд тэр шаардлага бол би биелүүлсэн. Тий. Сүүлдөд төлцсөн гэсэн юм яваад багчаасан тань. Тий, тэтгэлэг зээл хоёрын хооронд бас ялгаатай л да, тийм ээ. Тэгэхээр тэтгэлэг гэдэг бол яг гэрээнийхээ дагуу бол одоо сурч ирээд одоо төрдөө 3 жил ажиллах ёстой байсан. Тэгээд энэ үүргээ бол биелүүлсэн. Гэрээгээ биелүүлсэн ч гэсэн би одоо бас энэ авсан төлбөрөө эргүүлээ төлсөн. Нэг ч гэсэн хүүхдэд дахиад сурах боломжийг олгосоо л гэсэн дээр иргэд төлсөн. Гэхдээ одоо ч тэр тухайн үед одоо бол ондоо энэ сүүлийн үед ондоо юм шиг байна. Нөгөө мэдээлэл доор хүм байдаг. Ялангуяа дарга зэрэгнэрийн хүүхдүүд их явчлаг л хийлэн мараад байгаа шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгч бас их сайхан тэтгэлгийг зарлж шүү дээ. Үнэхээр чадвартай хүүхдүүдийн одоо тэр боломжийг нээж өгч. Тэгээ тэрэн шиг одоо тэр үе бас засгийн газар энэ сайхан боломжийг олгосон. Миний хувьд бол яг нэг мэрэгчлэлтэн тэгээ гол нь одоо тэр сургууль тэнцэнэ гэдэг бол бас том шалгуур шүү дээ. Англи хэлтэй хүүхд бас ховор байсан. Нөгөө талаар бас тэр сургуультай очиж аплайдах онлайнаар одоо энэ ийм цахим ертөнц хөгжөөгүй энэ цаг үе дөнгөж эхэлж ирсэн үед бол нэлээд хугацаа орж ийж би одоо сургуулаасаа урилга аваад тэнцсэн гэсэн урилга маань үнэхээр одоо миний мартагдчихгүй мөч байдаг. Америкт очисон маань миний хувьд бол маш их нүд нээсэн, их өөрчлөлт авчирсан байдаг. Тэгээд
тэр Америкт очичхоод эргээд бас Монголд олон зүйлийг нь хийчихсэн гэсэн ийм их бодолтой байсан. Ялангуяа тэр гой сайхан цэцэрлэг төрөлнгүүдийг, ногоон байгууламжуудыг би болох гэсэн гэж боддог гэсэн. Тэгвэл тэр хүсэл маань бас биелсэн, баг ч гэсэн биелсэн. 2010 онд шиг санагдаж шүү. Үндэсний цэцэрлэг төрөлн тэгч ямар үндэсний цэцэрлэг төрөлн хөргий байгуулагдсан байсан биз дээ. Төслийн хэмжээнд л явж байсан шүү дээ. 2010 онд танд санал тавиад та төслийн удирдагчаар ажиллаж байсан шиг санагдаж байна. Ажил авч байсан шиг болж байна. Тухайн үед яг газар дээр одоо бол сайхан л байна л да. Яг нөхцөл байдал ямар байсан юм? Би 2008 онд анх одоо нийслэл эрхтэн хурлын төлөөлөгчөөр сонгогдсон. Тэгээ тэр үедээ бас үндэсний цэцэрлэг төрөлнг байгуулах шийдвэр гаргалцаж байсан. За тэгээ 2010 онд үндэсний цэцэрлэг төрөлнгийн даргаар томилогдсон байдаг. Очиход бол ерөөсөө ямар ч төлөвлөлт байхгүй, дэд үтс байхгүй. Тойролцоо хашаал байсан багтаа тийм. Хашаач бараг байгаагүй. 27 ажилтнтай 5 бэлээ 5 үрцтэл ажиллаа эхэлж ирсэн. Эхлээл судалгааг нь хийх ёстой гэж үзсэн. Судалгааг одоо шинжлэх ухааны үндэслэлтэй хийх хэрэгтэй гэд тэгэл ажиллаа эхэлж ирсэн юм түүхтэй. Тэгээд энэ ажил маань одоо 5 жилийн дараа сайхан одоо хамт олонныхоо хүчээр иргэдийн очдог газар болгож чадсан. Улаанбаатар хотын ногоон байгууламжийн 23% бүрдүүлж чадсан. Бүр цаашлбал олон одоо тэр анхны гэсэн тодтолтой энэ одоо том усан фонтан хүртэл байгаагүй шүү дээ. 170 мянган гаруй модыг одоо тарж ургуулсан. 98% ургалттай байсан. Японы Хоккайдо хотоос эхлээд Солонгос руу, Хятад руу гээд энэ одоо мэрэгчлүүдэд бэлтэх ажлыг одоо бас бэлдсэн. Тэгээд нөгөө талаараа одоо нөгөө сурсан мэдснээ ашиглаад одоо гадны 7 тэрбум гаруй төгрөгийн хөрөнгө оруулалтыг бас олж ирч чадсан байдаг юм. Тэр үеэс л одоо баг эко гэдэг нэрийг авсан юм шүү дээ. Тэгэл яг л үнэхээр одоо миний өөрийн үзэл баримтлал одоо тэр Америкт очиж нүдэн нээж их зүйлийг Монголд авчрах гэсэн гэж бодож байсан зүйлийн нэг биелэл бол үндэсний цэцэрлэг төрөлн. А мөн цаашлбал одоо бас улсын хурлын гишүүн болоод одоо Баянзүрх дүүргийн 4-р хороонд нэг газар ингээд хог дүүрчихсэн. Энэ газрыг бас хотын удирдлагуудаа нийлж хамтарч бас сайхан цэцэрлэг төрөлн бий болгож чадсан. Мөн цаашлбал говьдч гэсэн бичил цэцэрлэг төрөлн хийсэн. Тэгэхээр энэ маань эргээд харахад бас сайхан байдаг. Цаашдаа ч гэсэн энэ үйл хэрэг үргэлжлэх болно. Маш олон зүйлүүдийг бас энэ тал дээр хийсэн байгаа. Тэгээ байгаль орчин хүнсөд айчхан байнгын хороонд даргын говьдч гэсэн байгаль орчин ялангуяа өөрөө говийн эмхтэй хүний хувьд өөрөө өсөж бойдсон хүний хувьд үндтний ус цөлжилт ногоон байгууламжийг нэмэгдүүлэхээр хувь нэмрээ оруулж хаа тэгээ цаашдаа ч гэсэн оруулнаа гэж бодож байгаа. За говь нутгийн бүсгүй хувьд говь нутгийн одоо төлөө санаа зовнож эмжилж явдаг зүйлүүд олон байдаг баха. Олон ч одоо болохгүй асуудлууд зөндөө байх юм. Энэ говийн цөлжилт гэж нэг айхтар том асуудал байна. Энэ дээр таны бодлыг нь сонсъё. Ер нь энэ цөлжилт гэдэг зүйлийг яавал байхгүй болох, одоо байхгүй болох нь ч одоо юу юм? Алга ургуулгатай адилхан одоо асуудал ажил бол биш шүү дээ, тийм ээ. Яа ажимдаа яаж одоо багсах хэвээр байт юм бол Монгол улсын төдийгүй одоо дэлхийн том асуудал тулгамц асуудал бол цөлжилт байгаа. Тэгээ тэр дундаа говийн одоо тулгамцсан асуудал бол одоо цөлжилт байгаа. Энэ бэлчээрийн одоо доройтол тийм ээ. Монгол улсын газар нутгийн 70% нь ямар нэг хэмжээгээр газар нь доройтчихсан энэ цөлжилтэнд нэрвэгдчихсэн байгаа. Энийг одоо бид нар бол зайлшгүй анхаарах ёстой. Тийм учраас бас улсын хурлын гишүүн болоод одоо энэ цөлжилтэн дээр анхаарад одоо бэлчээрийн хуулийг бас санаачлаад ингээд явсан. Мачт маань бол энийг ойлгохгүй бэлчээрийн хууль байх ёсгүй гэж үздэг. Нилээ одоо хил ам дагуулдаг гэсэн бол энэ удаа хэлцүүлэх ер нь бол одоо өөрчлөё гэдэг. Тэднэрийнхээ саналыг тусгасан хуулийг санаачилчихсан байгаа. Хууль бол нилээ одоо чухал хууль гарна гэж бодож байна. Цөлжилтийн гол одоо шийдэх асуудал бол ногоон байгууламж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ ногоон байгууламжийг бий болгохын тулд бид нар усны асуудлыг зайлшгүй шийдэх ёстой. Энэ бэлчээрийн тухай хууль гэдэг байгаа шүү дээ. Энэ хуулийн маань одоо гол амин сүнс нь юу юм бол одоо хар ухаанаар би бол бодож шít. За бэлчээрийн тухай хууль гэхээр нөгөө хэдэн малчдын маань одоо энэгээр ч бичээж болохгүй, тэргээр ч бичээж болохгүй. Жий бол одоо энд бэлчээх ёстой
гэх юм болов уу гэж надад ойлгож байгаа хгүй. Уг хуулийнх нь амин сүнс нь юу юм бол? Мал бол өвийн өмч. Энэ газар чинь бас усын өмч. Энэ хоёр хоорондын харилцааг цогцолсон. Ер нь альва байгалийн тэнцвэр алдагдсан маань одоо энэ хар салих, одоо үер идэргээд байгаа чинь ерөөсөө энэ байгалийн тэнцвэр алдагдсныг л харуулад байгаа. Энэ цөлчлөлтөө бууруулахын тулд малаан чанартай байлгах, бэлчээрээ хайрлж хамгаалах, харилцсан одоо ойлголцож ажиллах дээр л эрхцүү орчин бүрдүүлэхэд анхаарч ажиллаж байгаа. За та бол говд мод ургнаа л гэдэг гал та. Одоо манай талаас нэг ганц л бахираад байгаа үн та юм шиг байгаа. Яг нь өвөр монголчуудын хятад урт энэ төр хойдлогоо элстэй хэсгүүдэр бол мод суулгаал янз бүрийн имчилгээ нэтрэгэл яваал гэдэг штэ. Тэр нь бас зөв зөвхөстөө мод одоо тариахаас модоо зөв сонгохоос л байх л байх л та. Ер нь мана энэ говруу мод урахаар шинж байна уу? Өмнө говт мод тариад ургуулчихсан бас тод жишээ байгаа. Цаашлбал одоо баг газрын чулуунд би өөрөө хөрөнгөөр 500 модыг үрээр нь тариад 3 настай модыг аваачиж тэнцэн суулгаад усчлуулалтын системийн шийдэж өгөөд хашаа гаргаад дэлгэр цогтойханд өөрсдөд нь хүлээл гэж өгсөн. 6 жилийн дараа очисон чинь бүр надаас өндөр ургачихсан 100% ургалттай байна гэдгийг бас эргэтийн урлагийнхан дарга надаа хэлээд үнэхээр бахархаж ирсэн. Тэгэд тэнцээ яаж эхэлж мод ургуулж болох вэ гэдгийг одоо хөрсний доктор Батшихгойг аваачиж шинжилүүлээд за энэ чинь мод ургаж болох юм байна гэд анх тэр жижиг төглийг би болгож ирсэн. Тэгээ тэнцээ бол үнэхээр 500 мод маань өөрөө их сайхан урагчсан, хөрс нь ингээд зүлэг болчихсон байх тийм ээ. Иргэн тойр нь элс байхад тийм ээ. Говь дээр шинжилгээний үндэслэлтэй үндс нь эвдрээгүй тэр модуудыг аваачаад яг говьд ургадаг модыг нь тарих юм бол ургадгийн бас нэг тод жишээ байгаа. Цаашдаа агропарк ялангуяа тэр онгийн голын тэнцээ тарих бүрэн боломжтой байгаамаа. Гол нь услахаа байгаа даа нүү тийм ээ. Гол нь бол услага. А дээрэс нь одоо давсчилтгүй хөрс байх хэвээр. Онгийн гол дор бол маш том одоо судалгаа хийчихсэн байгаа эрдэмтдүүд маань. Говийн бас нэг юмзэг асуудал маань усны асуудал байгаа даа. Ундны ус байна. Дээрэс нь одоо нөгөө хөрсөнд орох ус байна. Энэ усны асуудал ер нь хүн шүү. Энийг ер нь яаж шийдвэрлэх гэж байна? Усны асуудал дээр маш анхааралтай хандаж өөрөө усыг хурлын гишүүн болоод энэ дээр бас манлайлж ажиллаж байгаа. Одоо тэрний нэг жишээ бол ус продюсны төлбөрийн тухай хуулийг бол ажлын эсгийг гаргаад энэ ажлын эсгийг ахлаад батлуулсан. Хууль батлагдсанараа Америкийн засгийн газраас одоо мянган сорилтын сангаар одоо 350 сая долларын гэрээ хийгдэж батлагдаж Монгол улсад хэрэгжиж байгаа. Говрууч нэг олон тийм нэг голын төслүүд тийм 2-3 төслүүд яваадах шиг санагдчихжээ. Хөх морд орж байгаа энэ орхон онг хэрлэн тоон гэдэг төслүүд байгаа шүү дээ. Тэгэхээр Өвөрхангай аймгийн удирдлагууд ч гэсэн энэ дээр бас их ойлголцсон. Энэ одоо усан цөөрөн байгуулад эргээд энэ онгийн голыг сэргэх бүрэн боломжтой байна гэдгийг бас одоо уулзч ярилцахад бас санал нийлж илээ. Тэгэд манай эрдэмтэн судлаачд маань өөрсдөө гаргачихсан байгаа энэ цаг үед одоо ялангуяа одоо энэ онгийн голоо сэргээгээд эндээсээ агропарк байгуулад улаан нуураа цэгийг сэргэх одоо бүрэн боломжтой байгаамаа говь ногоор маш том эхлэл гэж харж байгаа. Бангорын дараа гэж яахтаа нэгэн үндэсний байгууллагын нөгөө фаутай хамтарч тас нилээдгөө олон төсөл төр хамтарч ажиж сонгож шүү. Яг энэ нэгэн үндэсний байгууллагын фаутай хамтарч ажиллаж исэн ажлуудаас энэ говь руу чиглэсэн энэ малчд руугаа чиглэсэн ямар ажлууд хийж исэн? Тэр нэгдсэн үндэсний байгууллага хөдөө аж ахуйн энэ салбарын энэ том байгууллага бол Монголд одоо салбараа нэгээд бас олон жил болж байгаа. Вино Дахужаа гэдэг төлөөлөгч нь ахлаад маш том баг ажилтдаг. Ганцхан говь гэлтгүй Монгол улсад маш олон ажлуудыг хийсэн. Байгаль орчин хүнс хөдөө аж ахуйн байнгын хороон дарга болоод олон улсын маш олон байгууллагуудтай ажиллаж хөдөө аж ахуйн салбарыг сэргийхэд нэлээд хөв нэмрээ оруулсан гэж харж байгаа. Нэг жишээ хэлэхэд бол нэгдсэн үндэсний байгууллагын хөдөө аж ахуй дах салбар бол маш олон одоо болсон хүчинг бэлдэж өглөө. За нөгөө талаар бол хүнсний хангамж, хүнсний аюулгүй байдал дээр одоо их анхаарч, хүнсний хүртээмж дээр бас илүү их анхаарч одоо маш олон сургалтууд хийсэн, бодит хөрөнгө оруулалтуудыг хийсэн. Эрүүл аюулгүй хүнс гэдэг бол одоо бидний хувьд хамгийн чухал зүйл байгаа энэ цаг үед бол эрүүл байх, ямар хүнсийг эрүүлгэх үү, ямар одоо малын махыг эрүүлгэх үү гэдэг энэ дээр одоо сургалт хийж, вакцины жуулчлалтуудыг бас нэлээд сайн одоо бас олон улсын хөтөлбөрт хамруулж хийлээд хамгийн сүүлд гэдэг энэ залуу малчтдаа
сургалт хийгээд тэднэрт одоо ноосоо яргах энэ яг тэр шин технологийн төхөөрөмжүүдийг бол сум болгонд өгсөн байх жишээ нь зүгээр гараар яргах бас нэг өөр машин технологиор ингэж шаргах чинь бас өөр шттэ тий. Тэгэхээр энэ одоо сургалтуудыг хийлээ. Аа бүр сайчтын дунд сүм бүтээгдэхүүнээ яаж эдийн засгийн эрхлэлтэнд оруулах уу гэдэг дээр бас энэ сургалт хийгээд энэ нь бол одоо үр дүнд өгч байх жишээ нь говийн одоо махвал үнэхээр олон одоо сайхан ийм шим тэжээлтэй эми ургалмыг шингээсэн ийм мах байдаг. Тийм учраас энэ махыг одоо эдийн засгийн яаж эргэлтэнд оруулах уу? Мөн цаашдбал одоо говийн ингний сүү гэж байна тий. Ингний сүү бол өөрөө өнөөдөр маш олон амин дэмийг агуулсан чухал сүү байдаг. Техник технологиг ашиглаад одоо өмнө говийн хоёр суманд бэлчээрийн малыг чимцсэн мал ажхуйтай хослуулад ингний сүүг автомат сүү саалтуурыг ашиглаад тэгээ энийг нь бас одоо ингээд одоо дэлгүүр худалдаанд гаргах дээр одоо маш сайхан одоо дэмжиж ажиллаж байгаа. Тэгээ 5 сард яг энэ газар дээр нь бас очиж үзэхээр тохирчсон байгаа. Мөн одоо энэ хүнсний одоо бас ногоо тарих тэмээ энэ ногоо грин хаус гэдэг ааш энэ хүлэмжүүдийг маш ихээр одоо бас жижиг ажхуй нэгжүүд мөн хувийн хүмүүсд өгсөн. Одоо тэгэхээр энэ маань эргээд эрүүл энэ хүнс идэх ногоо идэх ганц мах биш энэ идэх одоо болцоонуудыг хангаж өгсөн. Тэгээ би бол нэг зүүн үндэсний байгууллагын хүүхдийн санд үнэхээр бас талархаж явдаг. Монголд бол одоо олон улсын олон байгууллагууд үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэгээд тэр нартай бас ингэж сайхан хамтарч тэ эмгтээчүүд байгаль орчин гэдэг олон ажлуудыг бас хийдэг. Тэгээд хамгийн сүүлд гэдэг нэгдсэн үндэсний байгууллагын хүүхдийн сангийн төлөөлөлтөд бас хамт олонтой очиж бас говьд очиж ажилласан. Тэгээд дунд говьд гэдэг өөртөө одоо бас хүсэлтэд тавиад одоо гал унтраадаг дроныг одоо бүтээж өгөөч ээ энэ л технологи хэрэгтэй байна гэдгийг бас одоо UNICEF-ийн удирдлагууд бас одоо бүтээж өгье гэсэн байх жишээний тийм ээ. А өмнө дунд говь дээр за өмнө говь дээр очиод бас ингээд яг онцгойдоор очиод ажиллах газ дэлбэрэхэд бид нар бол ямар ч одоо боломжгүй тэрийг зүгээр хараал дуусгах нэ. Тийм учраас энэ дээр одоо ийм робот байдаг юм байна. Тэгээд тэр нь одоо бас нэг хамгийн дунд чуун 350 сая төгрөгийн үнэтэй ийм робот байдаг юм байна гэж хэлэхэд одоо шийдэд өгч байх жишээний тийм ээ. Тэгэхээр энэ Монголд бол одоо манай олон улсын байгууллагууд маш их олон зөвлөлүүдийг хийж байгаа бас талархдаг. Тэгэхээр одоо өнөөдрийн бас сурсан хэл ус маань одоо хүмүүстэй сайхан харилцаа үүсгээд одоо хамтарч ажилласны энэ байнгын хорооны дарга байсны одоо үр дүн гэж би харж байгаа. Тэгээд өөрөө бол байгаль орчин хүнсэтэй ажихан байнгын хороон гишүүн бас нийгмийн бодлогын байнгын хороо мөн одоо цахим бодлогын байнгын хорооны гишүүнээр ажилладаг. Тэгээд энэ дээрээ илүү их одоо ач холбогдол өгч ажиллаж байгаа. Бүс нутгийн хөгжил гэж ярьж байгаа. За танаа түр бол говийн бүс орж байгаа. За уул уурхаа бол ойлгомжтой. Нилээдгүү жингийн бол уул уурхаа мань эзэлнэ. Өөрөөр энэ говь нутгийн бүс маа ер нь яаж хөгжихөөр нь юунд дэл тулгуурлахаар уул уурхаас гадна. Тэгэхээр уул уурхаагаас гадна одоо энэ говь бүс говийн бүс маань одоо дөрвөн том боомттой тийм ээ. Тэгээ аял жуулчлалыг одоо бас хөгжүүлэх бүрэн боломжтой. Замын өвөдийн боомт чинь сая буцалтгүй тусламжаар 70% нь 30% нь одоо Монголын засгийн газар гаргаад маш орчин үеийн ийм боомттой болчлоо шүү дээ. 24 цагийн үйл ажиллагаатай болчлоо. Иргэд маань өөрсдөө ганц нүүрс гэлтгүүгээр аял жуулчлал төдийгөө одоо барилгын материал амьдрал ойрхон ийм төхөм одоо энэ худалдаа боомтыг одоо бий болгочлаа. Нөгөө бос боомтууд нь ч гэсэн ийм болох шаардлагатай. Тэгээ манай энэ говийнхан маань ганц одоо нүүрсөө зөөгөөд ганц тоо шороо ингээд босгоод байдаг газар биш. Одоо иргэдтэй ээлтэй энэ худалдааг хөгжүүлсэн, аял жуулчлалыг хөгжүүлсэн өмнө говийн тэр боомттойгоо хүмүүс маань очиод худалдаа наймаагаа хийгдэх энэ бүрэн боломжийг одоо яг л энэ замын үүдийн боомчгөл болгочмаар байгаа хгүй юу. Тэгэхээр энийг бол болгох зайлшгүй шаардлагатай. Тэгээд энэ удаагийн одоо бас засгийн газар шин сэргэлтийн бодлого гээд боомтын сэргэлтийн бодлого гээд ингээ гаргацсан, ногоо хөгжлийн сэргэлтийн бодлого гээд гаргачихсан. Энд дээрээ ин тодорхой заалтуудыг гаргацсан байгаа. Одоо ажил болгоно гэдэгт бас итгэлтэй байна. Монгол дахь одоо нүүбийн хөдөө аж ахуйн газрынхан хөрөнгө оруулалт хийхээс гадна одоо хууль эрх зүйн орчин сайжруулахад бас их хувь нэмрээ оруулсан. Гишүүдтэйгээ хамтраад органик хуулийг санаачлаад батлуулсан. Тэгээ органик хууль батлагдсанараа одоо малчит маань органик хүнсээ органик бүтээгдэхүүнээ бас энэ зах зээлд оруулах бүрэн боломжтой одоо маш том дэмжлэгтэй ийм хууль болж өгсөн байгаа. Нүүбийн хөдөө аж ахуйн салбарынхан одоо хүний нөөц бэлдэх хууль эрх зүйн орчныг сайжруулахад гээд олон ажлуудыг бас ингээмтэрч ирсэн юм аа.
Та эмэгтэйчүүдийн байгууллагатай бас нэлээд оролцоотой ажиллаад байгаа шиг харагдчихсан шүү, тийм ээ. Социал демократ Монголын эмэгтэйчүүдийн холбоо гэж байгаа ч тэрний бас нийслэлийн даргаар бас 13 жил ажилласан. Олон улсын парламентын холбоо гэж байдаг. Тэгээд тэр 186 орныг тэтгсэн ийм холбоо байдаг. 20 жилийн дараа өдний эмэгтэй энэ хорооны дэд ерөнхийлөгчөөр одоо сонгогдсон. Тэгээд сая 3 сарын 8-ндас 186 орноос 10 эмэгтэй одоо бас ажиллаараа шалгараад одоо шилдэг эмэгтэй болоход бас нэгээр ингэж дурддагдаад тэрийг бас одоо зандан шатар дарга маань бас улсын хурлын энэ төр дээрээс баяр хүргэж хүргэсэн. Тэгээд нийгэмд эмэгтэйчүүдийн оролцоо илүү их байгаасаа л гэж бас бодож явдаг юм аа. Шатартай холбоотой сүүлд та нэг ном бичсэн байсан. Тэрийг би бас олж уншсан шүү. Шидэмгийн нүүдлэгэд их аятайхан ном байлээ. Шатрыг амьдралтай холбож бичсэн байсан. Маш сонирхолтойгоор бичсэн байсан. Тэгээд энэ номыг уншсаа. Тэгээд одоо шатар сайн тоглолт гэж тань мэднэ. Тэгээд энэ их одоо ажлын хажуугаар шатраа тоглож байна уу? Сүүлд одоо шатрын ямар амжилт үзүүлвэ? Ер нь нэлийн толгой зөхөх шатарчдын нэг баг шүү. Парламент дотор. Тэгээд шатар их гоё. Хүнд ер нь сурсан юм болгон л амьдрал хэрэг болдго юм бэлээ. Тэгээ би жоохон байхдаа шатрын тэмцээнд ороод нөгөө төрүүлэл банкя бичээ авдаг гэсэн 5 төгрөгөөр шагнуулдаг байхгүй төрүүлэхээр. Тэгээ 80 мөнгөний банкя бичээнийг аваад дүү нартаагаа найзнартаагаа хуваадаг гэсэн. А сүүлд одоо Новосибирск хотод очиж суралцж байхдаа шатрын тэмцээнд орж бас цол аваад тэгээ олон сайхан найзуудтай болж ирсэн. Дараа нь Америкт очиж сурахад нөгөө найзуудтайгаа уулзж авч чинь тий. Тэгээ улсын хурлын гишүүн болцоход Оросын холбооны улсад Москвад одоо ковидын өмнөхөн олон улсын парламентын гишүүдийн дунд болсон ийм тэмцээнд очиж оролцоод одоо манай парламентаас бүр дөрж гишүүн битээр орж ирсэн. Тэгээд эмэгтэйчүүдтэй төрүүлээд эрэгтэйчүүдтэй бас одоо ингээд тавд ороод ингээд явсан маань одоо том амжилт гэсэн. Тэгээд би ер нь бол амьдрал яг л шатар шиг юм би гэж бодож ирсэн. Тэгээд тэрийг ер нь нэг ном болгоё гэж бодоод зөвний төлөө яваад тууштай яваад тэрнийхээ төлөө хөдөлмөлөхөд үр дүн гардаг юм байна гэдэг шиг одоо шатарч гисэн ингээд зөв нүгэд явах юм бол тэрийг одоо ингээд яг хождог штеп тийм ээ. Тэгээ тэрэн шиг би одоо бас амьдралыг шатартай олбсон ийм ном бичсэн. Тэгээ энэ шийдмгийн нүүдэл ном маань миний хоёр дахь ном. Одоо ногоо хөгжилд хувь нэмэр оруулах үүднээс ногоо ном гэж анхныхаа номыг биччихсэн. Тэгээд энэ ном маань бас хүүхд багчуудад одоо байгаль их тэлхийгээ хайрлахад үнэхээр одоо манай өвөг дээдс маань яаж одоо нүүхтэй хүртэл хого хайдгүй байсан шүү дээ, тийм ээ. Гадаа аялалд яваад ч гэсэн хого хайдгүй байсан. Тэрэнд одоо бас хувь нэмэр оруулах үүднээс ногоо номоо биччихсэн бол одоо шийдмгийн нүүдэл бичээд тэгээ бас бестселлер болсон. Тэгээ тэрийгээ би бас англи хэлээр орчуулсан. Тэгээ залуучууд маань одоо дөнгөж англи хэлж байгаа сурч байгаа хүүхдүүд бас хэрэг болоосаа гэж. Ягаад гэвэл би өөрөө англи хэлийг нөгөө орс хэл тэр үед чи нөгөө орс хэлээс дамжиж сурах бүрэн боломжтойсэн. Тэгээ нөгөө хат тий. Тэгэл хатмал текстнээс ингээд орс текстийг хараад одоо нөгөө англи текстэд харьцуулаад ингээд сурчсан. Тэгэхээр би бас англи хэл сурчих хүүхдүүдэд бас хувь нэмэр оруулах үүднээс тэр номоо орчуулж бас гаргасан. Олон одоо хүүхдийн хүртэл болоод энийг уншаад бас олон хүүхэд одоо шатар сурсан гэж хэлж иллээ. 30 мянган гаруй хүүхдүүдийг шатарчулж өгсөн. Ногоон бирс одоо шатрын клубыг Баян зүрхт үүрэгтэй олон 10-аад мянган хүүхдүүдийг шатарчулж өгсөн бол одоо бас дунд говь сүмбрээ санал ирээд шатрын албаныхын санал ирээд бас 10-аад мянган хүүхдийг шатарчулж өгсөн. Одоо бүх сургууль цэцэрлэгийг нь клубтай болгоод өгсөн. Тэгээд энэ ногоон бирс клубээс бас энэ шатрын амжилт олсон хүүхдүүд байгаад ирээд талархал илэрхийлж байгаа нь үнэхээр одоо бас баяртай байдаг. Тэгээд хүүхд өнөөдөр ингээд ганц одоо компьютер утсаа оролдох биш, энэ шатраар бол маш их зүйлийг сурдаг. Хүний төвчээр энэ шатар бол маш том стратег, маш их одоо эерэг зүйлийг авчирдаг учраас би одоо хүүхд багчуудтайгаа ингэж шатарт урайлж, эцэг эхчүүдтэйгээ шатарт бас урайлж ингэж энд одоо бас миний одоо бас энэ төрийн ажлаас гаднах одоо бас нэг сонирхлын дагуу хийгдэж байгаа ажил байна. Улсын хурлын гишүүдийн дунд бас шатрын тэмцээн болоод идэх тийм. Жил болгоныг болоод идэх. Тийм, жил болгон болоод тэгээд нэг цэцэн төшөөгээд шалгаруулдаг. Тэгээд энэ дээр бас нэлээдэн цэцэн төшөө гэдэг бас эрхэм цолыг бас хүртсэн. Хамгийн төрөөс гэсэн үг шүү дээ. Хэд жил дараалан төрүүлж. Тэгээд яг тэгээд жил болгон болгодог. Тэгээд энэ
Одоо манай улсын хурлын дарагч өөрөө мундаг шатарчин энэ шатрыг бас их дэмждэг. Хүүхд багчуудыг нь шатрыг сургахад бас өөрөө дэмждэг. Манай одоо улсын хурлд бол шатрын лобби бүлэг байдаг. Тэгээ хамгийн анх болоод Оюу Эрдэнэ ерөнхий сайд маань шатрын лобби бүлгийн дарга байсан. Тэгээ дараа надад бас ингээд за одоо та энэ шатрын лобби бүлгийг одоо үргэлжлүүлээд ажиллаа гэдээ тэгээ би шатрын лобби бүлгийн ахлагчаар ажиллаад олон ус болон одоо тийм ээ энэ дотооддоо хүүхдүүдийг дэмжих шатар сургахтаар бол одоо бас нэлээ анхааралтай ажиллаж байгаа. Тэгээд шатрын лобби бүлэг байгуулагдсанараа шатрын одоо ордонтой болж байгаа. Тэгээд оюуны спортын ордонтой болгож чадсандаа үнэхээр баяртай байдаг. Дээр үед бол одоо ганцхан оросч нь илүү их одоо авраг байлаа шүү дээ, тийм ээ. Тэгээд би бол Карпуугаас очиж одоо үнэхээр хүндэлж явдаг хүнээс очиж шагнал авч ирсэн. Тэгээд Карпууга тэр үед бол зөвхөн орсууд ч нь өөрөө маш сайн шатрын туршлагатай, маш их онолтой байсан бол тэд нэг олон жил энэ дэлхийн аврагыг авч явж ирсэн бол өнөөдөр дэлхийн аврагын Карлс нь өөрөө хэлжсэн. Захын хязгаарын Африк тэр нэг тосхны үхэд дэлхийн аварга болох бүрэн боломжтой болчлоо. Яагаад гэвэл онлайнаар бүх юмыг сурах бүрэн боломжтой гэдэг шиг. Тэгээ ковидын үеэр манай хүү бол одоо яг тэр гитарыг бүрэн төгс сурсан баггүй яг онлайнаар. Тэгээ тэрэн шиг ер нь энэ цахимаар одоо маш их одоо боломж бүрдсэн та юмаа сурах ийм боломж болчихсон байгаа энэ цаг үед одоо Монголоос ч гэсэн дэлхийн аварга төрхийг бол үгүйсэхгүй. Тийм учраас одоо шатрыг сургах дээр одоо цахим хичээл бий болгоё гэд Монголын 4 удаагийн шатрын улсын аврагын янжин дуламтай хамтраад сургалтуудыг бас одоо хийсэн. Тэгэхээр энэ маань эргээд бас хүүхдүүдэд маш эрэг нөлөө үзүүлсэ гэд эцэг эхчүүд маань бас хэлжсэн. Тэгс олон ч хүүхдүүдээс хамрагдсан байлээ тий. Зав гарал тэгвэл шатар нүүч гэлээ нөө. Гэтэл одоо ч таны зав гэж хэлцүүлэх хэлтэ тийм ээ. Тэгээд зав гарвал бас шатар нөөн. Тэгээ манай баг хүү бол бас шатар тоглох дуртай. Тэгээ бас сургуулиудын дунд олсон тэмцээнд одоо хүрэл мөнгө алт авсан. Тэгэл би бол зүгээр сонирхогчоо гэл тэгээд хаяал хүүтэйгээ бас тоглолтог. Тэгээд манай том хүү маань бол өөр сонирхолтой өөрөө йогийн багш Америкт бас спорт сайнсаар сурч ирсэн. Бүр цаашлбал одоо бас уламжлалтаар ингээд сурч байгаа. Эрүүл амьдралын хэв маяг тасгал хийх тийм ээ. Одоо мөнгнөөс чухал зүйл гэдэг бол одоо бас эрүүл байх гэдэг бол хамгийн чухал. Тэгээ энэ цаг үед бас улсыг хурлч гисэн иргэдийн хүн болгоныг одоо бас эртэрлүүлэх үзлэгт хамрагдах энэ боломжийг бүрдүүлсэн. Тэгээ 65 тэрбум төгрөгийг баталсан нь болоод хүн болгон өөрөө жилд нэг удаа үнгүү үзүүлэх бүрэн боломжтой байгаа. Тэгэхээр өвдөхөөсөө өмнө хүн өөрөө өнөөдөр өөрийнхөө төлөө анхаардаг, өөрөө бас дасглаа хийдэг, алхдаг, тийм ээ, дугуйгаа ундаг ч юм уу. Энэ боломжийг одоо бас өөртөө бас бүрдүүлэх ёстой, үзүүлэх ёстой. Аа тэгээд бол энэ дугуйн зам, явган хүний зам эдгээр бол ихээр хийгдэх ёстой. Тэгээд хот төлөвт ч гэсэн илүү их анхаарах одоо зүйл бол одоо иргэдийнхээ энэ сайхан чөлөө цагийг болсон өнгөрөх одоо энэ орчин илүү бүрдүүлэх цэцэрлэх төрөлөнг олон ихээр бий болгох хэрэгтэй. Тэгээд энийг ч гэсэн одоо хотод хийхээс гадна одоо говийн бүсдэл илүү хий. Энийг одоо ажил болгоно гэж ингэж боддгийн. Тэгээд энийг ажил болгохын тулд одоо олон сумуудад бас ингэж мод тарихыг одоо бас удирдах одоо бас тариулсан байгаа. Тэгээд энэ нэг өдөр л одоо сайхан болчдөг шүү дээ. Тэгээ ба газрын чулуун тарьсан одоо тэр төгөл маань өнөөдөр өвдгнөөс доогуур байсан бол одоо надаас өндөр болцсон гэд сайхан ургаж байгааг харах баяртай байдаг. Тэгээ өмнө говьт би сая очисон. Өмнө говийнхан үнэхээр одоо мод тари одоо бас одоо өөртөө одоо хүнсний ногоогоо тари гэсэн ийм одоо боломжийг бүрдүүлэхэд өөртөө их санаачлагтай ажилтдаг юм билэ. Энд дээр нь би бас нэгдсэн үндэсний байгууллагын хөтэй аж ахуйн удирдгуудтай ярьсан. Тэгэд маш том сайхан сургалтуудыг хийнэ гэж байгаа. Тэгэхээр энийг бол ганц одоо өмнө говь гэлтгүү одоо энэ говийн бүстэй их илүүх анхаарч энэ бүсчсэн хөгжилд бол одоо бас энэ олон улсын одоо төсөл хөтөлбөр одоо бас туршлагуудыг нэвтрүүлнэ гэж харж байгаа. За сүүлд одоо улсын хурал дээр ямар хууль өргөн бариу та? Одоо хамгийн сүүлд гэвэл одоо малчин үрхийн хоршооны хууль юм да. Тэгээд нэлээ олон гишүүд бас хамтарч санаачилж нэг өргөн барьсан. Одоо энийг бас одоо ингээд хилцээд хилцэгтэр нь байнга ороогоор хилцэгдсэн байгаа. Тэгээд энэ хууль бол үнэхээр одоо бас чухал хуулаа. Одоо сая бол одоо хүндхэн өвөл боллоо шүү дээ, тийм ээ. Тэгээд газар нутгийн 90 гаруй хувь нь бол одоо бас цасан бүрхүүлээр бүрхэгдээл
хэцүү байлаа. Тэгээд ер нь бол улсын хурлаар малчдын хууль эрх зүйн орчныг сайжруулах хэд хэдэн хуулиуд бас ингэж орж ирж байна. Засгийн газраас ч орж ирж байна. Одоо улсын хурлын гишүүд санаачлаад ч гэсэн орж ирж байна. Тэгээд энэ сайн дурын үндсэн дээр өөрсдөө хоршоогоо бий болгоод энийг нь бас төрөөс одоо бас дэмжиж 5 их 80 төргний одоо зүйл яригдчихж байгаа. Тэгээд энэ санхүүжилтийг нь бас төрөөс ингээд хүүгийн багсгах дээр тэгээд өөрсдөө хамтраад энэ одоо хоршоог бий болгосноор малын бүтээгдэхүүнээ одоо бас энэ зууд тийм ээ им хэцүү цаг үед ч гэсэн ингэж гарах шийдэх хамтдаа даван туулах энэ бүлмжийг одоо бүрдүүлэх ийм чухал одоо шийдлийг гаргасан ийм хууль эрх зүйн орчин байгаа. Тэгээд цаашдаа бол мэдээж энэ байгаль орчин, говийн усны асуудал, цөлжилтийн асуудал, малын бэлчээрийн асуудал дээр бас ажиллаа эхлүүлсэн ажиллаа бол цаашдаа дуусгана. Тэгээд бас манай говийн эрх маань өөртөө одоо энэ Монгол улсын эдийн засгийг бүрдүүлж байгаа шиг өөртөө сайхан амьдардаг, сайхан замаар явсан одоо зам ч гэсэн үнэхээр хэцүү байгаа шүү дээ. Тэгэхэд өөр газрынхан одоо бас ямар зам нь ямар байна гэдэг ингээд миний бас сэтгэл өвдөж явдаг олон асуудлууд байгаа. Тэгэхэд энийхээ төлөө бас ялангуяа энэ говийн бусын хөгжлийн төлөө бас одоо манлайлж ажилланаа. Тэгээд өнөөдөр бас энэ сайхан одоо бас ярилцлагандаа оруулж энэ говийн бусын талаар ярилцсандаа үнэхээр баяртай байна. Нэвтрүүлгийн урлаг хүлээн авч нэвтрүүлэгт мань хүрэлцэн ирж олсон танд маш их баярлалаа. Таны цаашдын ажил болгоод амжилттай нь өндөрөөс өндөр амжилттай хүсье. За их баярлалаа. 100 асуулт нэвтрүүлгийн мань энэ удаагийн дугаар ийхүү өндөрлөж байна. Манай өнөөдрийн нэвтрүүлгийн зочноор улсын их хурлын гишүүн Батсүхийн Саран Чимэг хүрэлцэн ирж олцлоо. Та бүхэнтэйгээ дараагийнхаа нэвтрүүлгээр эргээд уулзтлаа. Түр баяртай.